За, манай дээр Нямган брендийн гурван ийм архивын дрил ийм машин зарагдаж байгаа. За, би өөрөө нөгөө нэг цахилгаан автоматжуулалтын инженер мэргэжилтэй хүн. Тэгээд нөгөө хэрэглэхэд эвтэйхэн байх үүднээс зарим тоноглолуудыг бүр албаар өөрөө захиалдаг. За, жишээ нь энэ залгуур, тийм ээ. Энэ залгуур олон улсад E стандарт гэж явдаг. Одоо манай Монголд хэрэглэж байгаа хамгийн дажгүй залгуурын бид нар сокетыг энэ гэж үзэж байгаа, зүгээр ийм олон улсын E стандарт. За, энийг албаар би захиалж авдаг. За, түүнээс гадна машин бүр дээр өөр дээр нь заавал булан баригч нэмж одоо аксессуарс нэмж захиалж авдаг энийг. За, албаар булан баригч нэмж авч байгаа. Яг зарим хүмүүс ярьж байгаа юм, энэ яг энэ шиг иймэрхүү харагдаж байгаа загвар бас гадуур байгаа. Танайх яагаад үнэ нь өөр юм бэ гэж асуугаад, үнэ нь магадгүй жоохон үнэтэй байна ч гэдэг юм уу те асуугаад. Яг манайх хямдар зарласан энэ тэр үедээ бол угаасаа Монголд байхгүй хямдхан үнээр зарж байгаа. Одоо бусад юунуудаас нэгдүгээр энэ илүү энэ юу н булан баригч илүү байгаа. За, дараа нь албаар нэг ийм ирмийн илүү хийлгэж байгаа. Тэр тусмаа энэ хос ирмийнтэй загвар заавал албаар нэг илүү ирмийн захиалж байгаа. За, гэх мэтчилэн иймэрхүү зүйлүүд илүү учраас зарим нэг бусад өөр төрлийн одоо юунууд машинуудаас үнийн хувьд чүд жоохон илүү байх бол магадлалтай.